гарамдаймаз 2018 оны их чесэн жилий бактарын төгсөлтийн мөнгөн хаанхны баяр Евсан Мардуулах ёстас бүгдэгийн айсаж сайд хэсгэд бэлэн болсон байна. Ингээд өнөөдрийн эрдмийн их саруу зүргэнд маань хүрсэн ирсэн эрхэм хүндтэй төчнийг та бүхэндээ танилцуулъя. Монгол улсын компьютерийн сургалт эрдэм шинжилгээ эрхэлсэн захирал шинжлэх ухааны доктор профессор Ариуна. Монгол улсын компьютерийн удирдлагын төвлөрийн гишүүн, боловсрол соёл шинжлэх ухаан спортын яамны санхүү хөрөнгө оруулалтын газрын мэргэжилтэн Отгон Бат. Монгол улсын компьютерийн удирдлагын төвлөрийн дарга Монголын үндэсний урлагийн их театрын уран сайхны удирдагч урлагийн Гавьяа Цэцгэлтэн Цэдэн Иш. Монгол улсын компьютерийн эрдмийн зөвлөлийн гишүүн Ардын Багш Цэрэн Дорж. Монгол улсын компьютерийн эрдмийн зөвлөлийн гишүүн дэд профессор Баяр Сайхан нар хүрсэн иржээ. Эрхэм зочдод баярлалаа. Онцгийг хилээж орчлонгийн бууралт өгөлрөн оюутан нас нэг л мэдхэд хоцорч мөнгөн хоохны дунаар амьдралын замдаа гарна. Энэ л баяртай, жаргалтай, дурсамжтай гэсэн хэдийч хөнгөн гонёртой мөнгөн хоохны баярын мэндийг та бүхэндээ өргөн дэвшүүлье. Ингээд мөнгөн хоохны баярын үйл ажиллагааг маань нээж үг хэлнэ үү хэмээн Монгол улсын консерваторийн сургалт эрдэм шинжилгээ эрхэлсэн захирал шинжлэх ухааны доктор профессор Ариуна таныг энэ хөнгөнцөлийн тайзнаа урьж байна. За, та бүхэн сайн байцгаана уу? Монгол улсын консерваторийн 2018-аас 19 оны хичээлийн жилийн төгсөлтийн эрдмийн баярт хүрэлцэн ирсэн манай төгсөгч эрхэмсэг оюутнууд, эцэг эхийн төлөөлөл, манай багш, эрдмийн хамт олон, ажилтан, албан хаагч, хүндэт жочод та бүхний энэ өдрийн амгалан гэрж халуун дотноор мэдчилж байна. Монгол улсын консерватор өөрөө 82 жилийн түүхтэй. Анх уран сайхны сургуульд нэртэйгээр тэртээ 1937 онд байгуулагдж 82 жилийн туршид Монголын урлагийн салбарын үе үеийн мэрэгжилтэн боловсон хүчин албан хаагчдыг сургуулиасаа төрүүлж Монголын урлагийн бат цайз залгамж холбоо болсоор өнөө хүрч идүүгээ Монгол улсын дээд боловсролын урлаг хөгжим урлагийн байгууллага буюу Монгол улсын консерватор хэмээн нэрлэгдэж байгаа ийм сайхан түүхтэй, алдартай, бахархалтай энэ сургуулийн маань төгсөлт тохиож байна. Өнөөдөр ингээд манай 2018-аас 19 оны хичээлийн энэ жил Монгол улсын консерваторыг нийтдээ 50 оюутан төгсөж байгаагаас сонгодог хөгжмийн мэрэгжлийн сургуулийг 12, үндэсний хөгжмийн мэрэгжлийн сургуулийг 15, хөгжмийн ухаан дуудачийн сургуулийг 23 оюутан төгсөж бакалаврын зэргийн болцлоо хангаад бүх хөтөлбөрөөр бүрэн судлаад түүгээр цогсохгүй өнөөдөр төгсөлтийн шалгалтаа амжилттай өгч энэ зэргийг эзэмших бүрэн эрхтэй эзэд болоод та бүхний өмнө диплома гардан авахаар хурн цомдорсаа. Энэ олон төгсөгчд 50 төгсөгчдийн маань сурлаг уран бүтээлийн амжилтаараа тэргүүлсэн сурагчид тэргүүлсэн оюутан залуучууд бас бидний бахархал яа харахгүй болж байна. За, энэ бахархал болсон оюутнуудаас нэрлэвэл шинэн огт сугар цэрэн, хөгжмийн зохиомжоор дуурийн зохиогч дипломын ажлаа хагаалсан. Харааны бэрхшээлтэй Батуулт манай төгсөгч анхудаа Монгол улсын консерваторийн
харааны бэрхшээлтэй хэдийч хөгжмийн зохиолчоор төгсөж, бахархам амжилт гаргаж, дипломын ажлаа симфон өвчөж хамгаалсан энэхүү амжилтыг дурдахын арга, дурдахгүй байх нь аргагүй юм аа. Түмэн жаргал овогтой Батүжин мэрэгчдийн урлагийн болон өөрийн авяас чадвараараа тэргүүлж мэрэгчлийн олон уралдааны шагналт байрын эзэн болсныг бас дурдхад таатай байна. За ингэж бидний дундаас сурлагын амжилтаараа, урлан бүтээлийн амжилтаараа бахархам амжилтын эзэд болсноос гадна сурлаг уран бүтээлийг хослуулж төгсөлтийн шалгалтаа 100% оноотойгоор өгч үнэхээр багш, эрдэмтэн багш, оюутан сурагчдаа манлайлж чадсан алтан булгийн ууган баярыг бас дурдж байна. Ийм сайхан баярт мөчийн доор, ийм сайхан бахархам амжилтын доор өнөөдрийн бидний төгсөлтийн баярын үйл ажиллагааны ёслол хүндэтгэлийн арга хэмжээг албан ёсоор нээж байгаагаа мэдэгдэе.